40 настай зандан гэвэл би чи эрэгтэй гэж бодох гээд байдаг. 5 минут унтах гэнэ. Гайхсан байлаа. Яг хөзөр гаргаж авч нэрээ. Харин 13 тоглож байгаа. Харин тийм ээ. Аа. Худалдаж авсан хамгийн үнэтэй зүйл юу вэ гэж байна. Тэ? За, хариулаагүй тохиолдолд шийтгэл юм байна. За, Эрхмийг худалдаж авсан хамгийн үнэтэй зүйл нь юу вэ? Асууж байгаа юм уу? Үнэн. Хэдэн төгрөгөөр хамгийн үнэтэй зүйл авч ирсэн? Би өөрөө өөртөө юм уу? Юу авсан? Юу авсан? Хэдэн төгрөгийн үнэтэй? Юу Өөр өөртөө авсан. Тэгээ зүгээр хэнд ч хамаагүй. Хөөрөг авсан. Аа. Хэдэн төгрөг? Өөрөө өөртөө. Хэдэн төгрөг? Авсан. Хэдэн төгрөгөөр? 4 сая 500 мянга. Шар халтар манай хөөрөг авсан. За. Одоо 4 сая 500 мянган Одоо төгрөг. тэрэн дээрээ шүрэн толгой авах гэж байгаа. Гэхдээ тэр нь мөрөөдөл. Тэр нь бүр үнэтэй юм уу? Шүрэн толгой ч аймар үнэтэй. Гэхдээ тэр нь одоохондоо мөрөөдөл л дөө. Мөрөөдөл биелдэг юм гэж. За. Азаагаас асууя. Хэнд ч хэлж байгаагүй нууц чинь юу вэ? Аа, яасан аймар юм. Зөндөө нууц байгаа шүү. Яг бид гуравт хэлж байгаагүй ч юм уу, хэнд ч хэлж байгаагүй. Эсвэл энд Хэнд ч хэлж байгаагүй нууц. Хэлж байгаагүй нууц хэлнэ шүү. Тийм юм байгаа бол за гэж байгаа. За, бодоод хэнд ч хэлж байгаа одоо хамааралтай шүү дээ, тэ. Нууцаа. Яна. Юу юм бол? Хөгжилтэй юм гэж хэлж. Харин тийм. Байхгүй шүү дээ. Дандаа бүр хөгжилгүй. За, хариулахгүй бол тэгээ шийтгүүлнэ шүү дээ. А, шийдвэл болох юм уу? За, шийтгүүлж байгаа. Би санаа авах юм одоо. Аа, сонгоол авчина. Гэхдээ нөгөө нэг асуулт асуусан сонгож өгнө шүү. Оо, яна яасан юм. Энэ бүр яг гоё тэргүй юм нэнд. За, за. Юу гэнэ вэ яна? Шийтгэл 30 секунд хөгжимгүй бүжиглэх. Аймар тийц. За. Хөгжимгүй шүү. Дараа нь эцтэй. Одоо юм уу? Одоо хаа одоо л байсан гоё шүү дээ. Тэгэхгүй дараа нь мартагдаад алга. Хүний мудартай одоо л байсан. Амдаа аялаалсан. Галбангаа цэг. Энэ чи нэ юу? За. Секунд эхлээ харж байсан. За, би дотроо тоолч. 1 2 3 я. 1 2 3 Тэ. Эли балаа хөдөлгөөн хийгээрэй. За, болно болно. Юу ч. За, ай тэгс чинь сэтгэгтэй. За, сүүлийн асуулт. Гоё зохиолын дуу ярьж байгаа юм шиг. За, хүний чамд өгч исэн бэлгийг өөр хүнд өгч байсан уу? Хэзээ? Хүн надад өгсөн бэлгийг үү? Мм. Оо, цагаан сараар шүү дээ. Тийм шүү дээ нэрээ. Цагаан сараар бэлэг аваад Зөрүүлээд. тэрсэн хүмүүстэй зөрүүлээд ингээд өгсөн зөндөө байна. Цагаан сар болгоно. За, миний асуулт юу дууссан. Хээш яасан айхтар гэжнээс. Асуултаа уншаагүй байж байгаа шүү дээ. Уншаагүй байж байгаа асууж байгаа юм. Би ерөөс уншаагүй байгаа шүү дээ. Харин тийм. Яг асуух үедээ л уншина. За, эзгээ ахаас таны хамгийн их айдаг хүн чинь хэн бэ? Яагаад гэнэ? Бас тааруулаад би асуулт. Мэдээж эхнэрээсээ л айдаг шүү дээ. А тийм үү? Тий. Яагаад гэвэл тэгэл Ойлгомжтой. эхнэр мэдж байгаа хаа. Энэ бол Манай үнэхээр. эзгээ ахын эхнэр аягүй царайлаг. За. Тэгээ бат. За. За, эхнэрээсээ айдаг манай эзгээ ах. За, хоёр дахь. Чи хэнтэй их хамгийн их чадaltaй? Чадaltaй. Аа, ерөөсөө юм аа. Тийм. чи эртээд өөр юм яриад. Аа. За. Тэр юм уу? Тий. Чат. Аа. Тийм энгийн юм. Тэгэхээр та нар яагаад ингэ асуулт юм бэ? Аа. За. Энд байгаа гурван хүнээс нэгийг нь ална, нэгийг нь үнснэ, нэгийг нь хуурна гэнэ. Аль аль нэгийг нь сонгох юм. Яана нэгийг нь ална, нэгийг нь үнснэ. За, мэдээж л болох. Нэгийг нь хуурна гэнэ үү? Тэгвэл үгүй би Азааг үнснэ гэнэ. Yes. Хуурна. Аа, хуурна гэдэг нь юу гэж байгаа юм? Аа, Худлаа ярина ч гэдэг юм уу. хуурна л тий. Тэгэл Азааг хуурал Намуунааг үнсээл эзгийг алж тэгэл болж. Аа, за. Ойлгомжтой. Одоо минийхөө. За. За, энэ асуултыг би Эрхмээгээс асууя гэж бодож байна. Яагаад гэхээр сошиал саяхан орж ирсэн хүн. Та хамгийн сүүлд Google-ээс юу хайсан бэ? Тэр харчих уу? Google-ээс юу лээ? Google гэдэг чинь яг интернет ингээд юм уу бичиж хайж байдаг шүү дээ. Хүссэн зүйлээ хайдаг нэг тийм вебсайт гэж нэг. Би өөрөө хайгаагүй. Охиноор хайлгасан. Энэтхэгийн залгуур ямар залгуур байдаг гэсэн. Аа, тийм үү. Энэтхэг явах гэдэг за. Нөгөө нэг чинь Японы чинь 3 3 байдаг. Тийм. Хүн англи чинь ийм ёрдоос ийм бүдүүн юу гэдэг юм бэлээ? 3 байд юм бэлээ. Тэрийг хайлгасан. За, энийг эцгээс асуувал илүү сонирхолтой байхаа. За. Анхны үнсэлтийнхээ талаар яар гэнэ. Хариулаагүй тохиолдолд шийтгэл гэнэ. Ямар тэнэг анхны үнсэлт чи одоо Мартагдсан шүү дээ гэж. Мартаагүй. Аа. Одоо хүртэл. Гэхдээ аягүй гоё дэлгэрэнгүй ярих нь шүү дээ. Одоос 28 жилийн өмнө. Дорногов замын өдөр. Нэгдүгээр 10 жил. Аа. Шалган боомт. Шалган нэвтрүүлэх боомт гэж угаасаа байдаг байхгүй юу? Замууд хил учраас. Тэгээд хилийн цэгийн аниа. Биш. Дээд талын Үгүй маа доод талын ангийн үнсэлт гэж би одоо ингээл уруу лам дээрээ мэрээ ч юм уу өөрөө гүйж ч юм уу ингээл инээ тэрээ биш, зүгээр би чи юм 10 жилдээ их сургууль мургуулдаа бөксөөд авсан урт үстэй байсан. Хэ чи юу? Тийм штэ. Ийм урт үстэй байсан. Зураг байна уу? Зураг байгаа шүү дээ. Миний Хэд дугаар хүртлээ? Дөрөв төгслөө. Аа, дөрөвдүгээр ангитай юм уу тэгэхээр? Дөрөвдүгээр курс төгслөө. Аа. Тийм үү? 2009 онд би Харсарнагийн Мад ахын найруулсан 9000 гэх киноны гол дүр тоглох гээд тэгээ UBS телевизийг би UBS телевизэд би анх тайруулаа. Тэгээ нэг юм голдоо юм нарийнхан гэзэг үлдээгээд. А тэгэхэд үсээ тайрсан юм уу? Тэгэхэд 90 09 дээр үү? Тийм. Тэгээд би 9 онд тайруулсан байхгүй. Тэрнээс өмнө би бөксөөд авсан урт үстэй. Тийм залуу байсан. Тэгээ одоо миний Facebook-ийг хайх ухаад сайн явах юм бол Монгол улсын гавьяат жүжигчин одоо Мөнхтэнгэрийн хүчин дор одоо бас нөгөө уран сайхны дүрээр за ер нь тэгээд манай урлагийнхан бүгд мэднэ дээ. Сүххүйг гэж нэг мундаг жүжигч ах та. Тэгээ би яг үсээ ингээ хажуу талаас нь ингээд харуулаад тэгээ миний үс ингээд ингэж яваад ингээд тунраад ингээд ингэсэн битээрээ нэг За үс яах вэ? Гэрт авахгүйсэн. Гоё үсээ гайхуулгаад. Чи юу асуулаа? Үнсэлт. Үнсэлт төлөө. Би чи юм яриа ингээд сүхбаягийн үнссэн юм болоо. Чуулган бүжигчин шиг л байсан юм шиг таасаа. Чуулган бүжигчин шиг. Ер нь бол би чинь Монгол бүжиг нэг 10 жил бүжиглэсэн шүү дээ. Тэгээд жүжигчин болоод манайхан ингээд биш юу лээ манайхан бүжигчин болоо би жүжигчин болсон байхгүй. Тий. Хэзээ нь хаа нэрийг үнсэв байхаа. Яагаад тэр юун дээр чи дээд талын анги л гэж шүү дээ. Доод талын анги гэсэн шүү. Дээд талын айл гэсэн шүү дээ. Тий. Үгүй тэгээд нэг доод талын ангийн охин биш нэг аим сакс макс ингээл бүбэг ингээл авьяастай болохоор нөгөө захиа их авдаг. Тэгээд нэг охин тийм үстэй гэж. Ер нь захиа гэдэг. Зөв. Үнсэлт бас. Үнсэлтийг хэлэх гэж энийг чинь бас нэг хүн үзнэ штэ. Тийм ээ. Шууд хэлэх гээд чадахгүй штэ ингээд тойруулж. Айл цээрлүүлж байгаа. Залхаан цээрлүүлмээр байна штэ. Үзэх ёстой нөгөө асуултыг ч ба. Тий. Төвөгтэй юмдаа хэлээд өгөөч тэ гэсэн тий. Тэгээ манай доод талын ангийн охин захиа өгчөөл тэгэл хацар дээр үнсчихэл яваад өгнөлээ. Тэгэхэд л нэг юм 10 жилийн хүүхэд чинь гайхаал айх гайхах зэрэгцээл тэгэл өнгөрсөн шүү дээ. Та эхэлж үнсээгүй юм тий? Би ер нь түрүүлдэг байгаа. За дууссан манай. За. Дууссан байх уу? Дууссан уу? Тэгээ одоо гэзэг ороод ирэх үү бас. За. Урт үс гэ. Одоо азаагаас шүү дээ. дээ. Тэр их урт үстэй байсан бэ? Ямар тийм юм яа. Нэгдүгээр курстэй. Худлаа худлаа. Аа ёо. Саяны юутай. Та олон нийтийн сүлжээгээр хэн нэгнийг мөшгөж байсан уу гэнэ. Үгүй. Ёстой үгүй. Ёстой байх ч надад бүр хуурамч хаягч байх ч үгүй. Хайрын намайг ч стокер хаягнаас орооч гэж үнэхээр байхгүй. Аа харин тийм над ч байхгүй. За хамгийн сүүлд хэний. Facebook хаяг IG руу орсон бэ? Яагаад гэнэ? Шууд эцгээс асууж байгаа. Би шууд энийг би уншаагүй. <laughs> Харуул гоё юм шүү. Хамгийн сүүлд хэний Facebook ID руу IG руу орсон бэ? Нэг утсаа Аа нөгөө дөнгөж сая нэвтрүүлэг эхлэхээс өмнө би нөгөө Америкийн нөгөө элб задлаад байдаг нэг гараж. Яг нэг нөхөр элб хийгэнгүүт тэр тэгээд тэр элбийн задаал ингээ хойноос нь алгадсан шүү дээ. Тэр нөхрийн IG руу орсон. А Facebook нэг мото зардаг залуу байд. Тэгээд тэр нөгөө мото өнөөдөр ирж байгаа шүү ахаа, та тэрийг хараарай гэх. Тэгээд хадагтаа азаа хүлээж байхдаа яг тэрийг хараад харсаа. За шууд хоёр дахь шууд намайг асууч. Би шууд. Би ерөөсөө яагаагүй. За. Ингээ шууд асуугаад асууж амар. Хамгийн сүүлд хэзээ хэнд юу гэж худлаа ярьсан бэ? Худлаа ярьсан уу? Хамгийн сүүлд хэзээ хэнд юу гэж худлаа ярьсан бэ гэж шүү. Хэлсэн л байна даа, бүр асууж штэ. Яг цаанаас нь бэлдсэн асуулт гоё. Зөв ч хүнээс асуудал гоё асууж шүү. Би айгүй их нөгөө үнэнээ л ярьдаг хүн бол худлаа ярьж үзээгүй болохоор гайхаад байна л даа. Яг хамгийн таныг тэр шийтгэл хүлээж байна. Шигээ тийм үү? Хариулахгүй шийтгэл. Хариулахгүй шийтгэл шүү. Саяных шиг зохиолын дуун дээр бүжиглэх. Гэхдээ үнэхээр ингээ худлаа ярьдаг хүн чинь шийтгүүлэхээс өөр яа. За одоо ч худлаа яриад юм шиг лээ. Сая бол Одоо ч худлаа. Аа тийм штэ. Сая худлаа ярьчлаа гэдэг. Нэг найз руугаа залгаад төрсөн өдрийн дуу дуулж өг гэнэ. За. Сая сүүл залгасныг ингээд ухаж исэн чинь ариун найз ариун нар руугаа ярьчих. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Aruna. Happy birthday to you. А? Чиний төрсөн өдөр шүү лөө. Төрсөн өдрийн мэнд Ариуна. За. Хамгийн сүүлд хэзээ хэнд юу гэж худлаа ярьсан бэ гэж шийтгэл байшлаа тий. Биеийн чинь хамгийн дуртай хэсэг. Яагаад? Би чинь хамгийн дуртай хэсэг ээ. Хөө. Биеийн чинь хамгийн дуртай хэсэг яагаад гэнэ? Тийм үү? Одоо гурван юм байдаг шүү дээ. Битгүү. Тий. За. Би хамрандаа дуртай, шилбэндээ дуртай, гарандаа дуртай. За. Яагаад? Яагаад энэ хариулаагүй? Шилбэ гар. За яагаад? Мэдэхгүй миний хамар хаа очиж засалгүй юм шиг надад санагддаг шүү дээ. За нэг. Тэгээд гар маань гайгүй нэг жижигхэн бас арай ч юм уу. Бас яхаа хуран унсан дажгүй. За. Яа гэхдээ хөөргөө гэж муу болцгоо гэж. Шилбэ. Миний шилбэ бүсгүй гэж. <laughs> Миний шилбэ миний маань энэ хэсэг маань их аятайхан санагддаг юм аа. Танхим уу? Хэн мэдэхгүй энэ одоо юу танхим аа? Танхим чи наадтал тий. Биш ээ, танхим чи энэ шүү дээ тий. Би нэг Мэдэхгүй энэ одоо юу юм бол та хөө. Шөрмөс. Шагаа шөрмөс. За шөрмөс. За мэдэхгүй ингээл хэлдэг энэ Арын хэсэгт булчин. За. Энэ ор муу л гэсэн сайхан болохгүй гэж. Холливуудынх үстэй тий. Гурвыг сонгож гинөө. Зүгээр шууд та Франкенштейн нэ үү тий? За. 5 минут унтах гэнэ. Яг. За. TikTok бүжиг бүжиглэх гэнэ. TikTok бүжиг гэж одоо ямар юм бэ? Надаас түрүү сошиал орсон ийм юм. За зүгээр 50 би зохиогоо шээ. Ингэсэн үү яасан бэ? Яа. За. Яа. Сал таван цул байраа сольж юу. Би бас яг мэдэхгүй л юм байна. Таач гоо. Хоёр дахь нь. Нэг нь. Гурав дахь нь байлаа. Оо тийм үү. Гурав дахь нь. Тийм үү. Тийм үү. За. Би бас гурав дахь нь гэж зүгээр таасан дотроо. Хинээ ямар хэцүү дандаа утсаар залгах юм яриад хинээс ч хамаагүй залгаж мөнгө зээл гинэ. Чи хүүрээ. Жаки ах руу орчих уу? Тэг. Найруулагч Жаки ах руу орчих уу? За Галбангаагийнхаа найруулагч руу орчих. Банк руу орж. Байна хаа. За зураг амжилттай юу? Одоо дөнгөж яриад өгч байна. Оо за. Үгүй шахаа нэг яаралтай ганц юм гуйх гээд. За. Та надад нэг 5К зээлчээч. 5 аа. Аа. 54. 5000 төгрөг чи яг цагаатлахад мөнгө хөөе. Та яагаад гайхаад байгаа юм бэ? 5000 төгрөг. Хүүтэй гэшнээс. За ингээд дансаа явуулах юм уу? Би танд 5500 болгож өгье. Ашигтай 8 гэшнээс. Та бас За зээлсэн шүү. 5. 5 5К юу? 5000 5000 төгрөг. Факс машин. Тийм. Тэр чи барьж аваа бүгдийг нүдээд тавьдаг байхгүй тий. Тийм. Амар цувуулж байна. Нэр нь За би одоо Эмэгтэй хүн байх нь тийм үү? Онгон гэвэл эрэгтэй. эрэгтэй. За би одоо 40 настай зандан гэнэ. Зандан. Юу онгон гэдэг. 40 настай зандан гэж. 40 настай зандан гэвэл би чи эрэгтэй гэж бодох гээд байдаг. Онгон гэнгүүт би эмэгтэй гэж бодоод байна. Аа. Том хүн сухаа. Чи нам сая ингээд яг онгон зандаа. Дундуур лаваа хийлээ гэдэг. Би яг анхнаасаа зандан гэлцэн бол таах л байлаа гэдэг. Багын найз руугаа залгаж хэрүүл үдэж уурлуул гэнэ. За яг уурлаад шүү. За яг уурлаад шүү. Энэ уурлах мó үзье дээ. Их уурладаг юм дээ. Жоохон косто. Аа. Яаж яаж нөгөө мах яаж бэ? Энэ уурлахааргүй байна. Согтуу үе тий. Тийм бэ. Уурлахааргүй байна. Өөрөө юу яах вэ? Таны тоглоод байна гэж юу? Над миний өөдөөс тоглоод. Аа. Би удлаа согтуу юм шиг ярихгүй юу найз руугаа тэгсэн чи өөдөөс байна уу? Яагаад чи одоо яагаад зам мамаар яагаад яаж яваад байгаа? Яаж яваад байгаа юм бэ? Оо тэг инээдээ Найз маань өөрөө тоглоод байна. Надад тоглоод байна. Өөдөөс эргээд уурлахгүй. Наац чи хэцүү юм байна. Оо тийм. Аа. Эзэн хараа. Гурван өргөж өргөцтэй байгаа юм байна. Харин тий цухтахаа. Гэтэ ямар ч зүгээр л үү? Тий. Тий. За тэгвэл. Өөрөө. Одоо байгаа киног өөрчлөх. Үгүй штэ би ерөөсөө өөрчлөх хүсдэггүй штэ. Ана миний хувьд бол Улам алдартай болъё гэж боддоггүй. А за. А за. Тэгвэл хэрхэн байх вэ? Улам над шиг л болж болохгүй. Тийм ээ. Тэгвэл энэ хувилбар. Оо би биш ээ өөрийгөө өргөсөн. Хамгийн захад байсан. Хууль бус. Манай эрхэм ах чинь зээл ярианы фигуртэй штэ. Бас ярианд нь орно. Ойрноос одоо Эдгээ ах эрхэм ах хоёр маань юм байна. Ойрноос. Тийм үү? Та хоёр маань юу болж идэм юм бол да? Би ч минь. Энэ хоёрыг нэг алцал. Загтангуудыг таных уунчлаа. Аа харин тий. Би ч одоо өөрийгөө Саятан гэдэг асуултан дээр Эдгээ ах өөрөө ирэхгүй өөрөө уунчлаа. Өргөх байсан шүү. Угаасаа наас саятан юм чи яа. Одоо саятан болж. А чи өргөөгүй амаа өргөсөн юм аа. Өргөчөөд байна. Багтаа миний хувьд болохгүй. Би бол өргөцсөн л байна. Би ер нь ямар хүн юм бэ цагийн хувьд. Мэдэхгүй шүү дээ одоо. Энэ л байлгүй. Хоёроор нь өргөж болно шүү дээ. Тэгээ би яасан гэж бодож байна. Намайг өргөсөн юм тийм ээ. Хэрүүлчээ. Өө юм шүү дээ. Эцгээ ах маань болов. Харин тийм би бас тэгж бодож байна. Энэ ингэ өргөсөн. Байдгаараа босоо зогссон байж шээ. Хоёр эмэгтэй л. Тэр чи ирэлдэх гэж байна. Аа. Алцаа на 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 бит хуцаад. Одоо хэрэгтэй наас өөрөө. Нууцаараа. Яна яас хэцүү юм бэ те. Эрхэм ах маань юм уу? Гэтэ би бас өөрийгөө магадгүй гэж бодоод байна гэж тэ. За өргө хамаагүй шүү дээ. Минийх ч юу яах вэ? Энэ гурав нь хамгийн хэцүү. Нана гэж үү? Эрхэм ах юм уу? Би бол Аль нь юм бэ? Би бол нэлээ авах. Тийм үү? Би болоогүй. гэж ойлголоо. Би хэнтэй ми байхгүйсэн. Тий нанаг та байсан юм чи мэдчих. Тий. Бид хоёр л хамтдаа л байсан шүү дээ. Милээ милээ явсан. Явсан юм чи. Аймхай. Тийм эмэгтэй л хүн байл. Би бас. Би ганц болгон дээр суухдаа хартал айдсан шүү дээ. А тийм үү? Би тэрэн дээр чи айдаггүй шүү дээ. Сууж мууж үзээгүй. Аймхай уус дээ. Тийм бэ. Сууж үзээгүй юм уу? Үгүй суудаггүй гэж тэгэхээр чи айдаг юм. Гэтэ сууж үзсэн тохиолдол байгаа болов. Сууж үзсэн. Тэгэл ухаалцсан. Тэгэл дахиад суугаа. Би чинь тэндээс нэг юм сонин сонин юм адреналин авмаар санагдаад байдаг. Дахиж энэ мэдрэмжийг Би хэзээ ч тэр Германд явж байхдаа тэр аймар гинж биш. Тэрэн дээр би намайг дагуулж яваа суусан болохоос би яг үндэ шийс алдчихсан шүү дээ. Гайгүй байх. Эцэг ах маань харин тийм л юм шиг байна. 100% саналаар. Тийм Эцэг ах маань. нэр дэвшлээ. Яа. Харин тэглээ. Шалгарлаа. Канон дээр чи бас загнаа идчихэж байгаа шүү дээ. Бүгд гинэ. Ирэмгүй. За энэхүү бичлэгийг үзэж байгаа танд юуны маань эрүүлэх аз жаргал сайн сайхан бүхнийг Галбангаа уран сайхны киноны уран бүтээлчдийн зүгээс хүсэж байна. Тэгээд өдөр бүр бүх кино театраар гарч байгаа. Тэгээд гэр бүлээрээ хайртай дотны хүмүүсээ Галбангаа кинонд уруу татаж сэтгэлийн одоо таашаал аваарай гэж уран бүтээлчдийн зүгээс хүсмээр байна. Баярлалаа. Тий, удахгүй тэгээ Галбангаа уран сайхны кино маань гэхдээ удахгүй ч гэжтэй намраас шүү дээ. Намар IPTV-д орно. Тэгээ одоо бол одоо юу гэдгийг энэ сайхан наадмын сайхан амралтын өдрүүдээр гэдэг ч юм уу тий. Энэ сайхан зуны үдэш та бүхэн маань бас Галбангаа уран сайхны уран бүтээлийг маань үзээрэй гэж урьж байна даа. Хотод үлдэх хүмүүс байдаг шүү. Хөдөө явахгүй тий гадагшаа Хэзээ ч кино үзээд бол ерөөсөө та бүхэн маань нөгөө сэтгэл гонсоохгүй олон зүйлийг бас ойлгох тийм кино учраас. За яг ер нь ч нэг за нам чи хөдөө явбал хэдэн өдөр хоног явах вэ? 10 10. А за. Бас тийм тэр хавьцаа. 10. Тийм ээ. 10 шүү. 10 хоног ингэ байж байгаад тэгээ та гурав 10 хончоод ингэ ирэхэд чинь нөгөө хүмүүс нь явах байхгүй. Бас тийм ээ. Тэгэхээр явж ирээд ингээ солигдоол үзээдээ гэдэг байхгүй юу? Тий, салфетка дамжуулаад ирсэндээ салфетка өгөө. Хөвсгөл рүү Хөвсгөлөөс ирж байхад нь Хөвсгөл явж байгаа улсууд Галбангаа үзээрэй гэл ингээд зөрөөл үзэх юм байл та. За ингээ та бүхэндээ сайн сайхан хүсье. Галбангаа киноных бай. Галбангаа 1 23 и Галбангаа киноныхан байлаа. Галбангаа цэнхэр тавилангийн доо. Март миний охин. Аав нь зөвшөөрөхгүй шүү. Байна уу? Үр умаанаас уу сэтгэлээс үү гэдгийг бурхан ч таашгүй. Чи миний хэлснийг бодож үзсэн үү? Одоо хэдэн сартай? 6 сар. Чамд эр хүнд энэрхүү байдгүй гэж хэн хэлчихэв? Би хэн? Би хэн? Чи бол миний хүү. Хүнд чинь чимээгүй зовлон гэж бас байдаг шүү дээ. Юу нэ? Зүгээр үү? Би чамайг чимээгүй вэ гэж хэд хэлэх юм бэ? Ээж түрүүнгээ та унсан, тэгээ шинэ дүү ирээгүй. Энийг ата. Хэнийг юм чи? За чи эндээс. Чи дүүгээ уухтал энд байж. Төрүүлсэн хүүхдээ айлд өгнө нэ. Би ч таны нөхцөл байдлыг ойлгож байна л даа. Гэхдээ таны хүүхэд шүү дээ. Нэг сайхан тэврээт. Оюун гэрлэсэн үү? Яагаад? Яагаад? Би жинхэнэ аав ээж хоёр хаана байгаа? Намайг хайсан хэрэгүү. Би түүтэй болох ч юм. Муу хор хүн маань бүр бужигнуулж байгаа. Тийм яа. Би танд хайртай. Төрөл төөрөг хоёр их өөр юм байтал эр мөрийгээ аваад ээж аавд нь аваачиж залуул. Өнөөдөр чинь нарны зовхий нээсэн сайхан өдөр гэж. Галбингаа уран сайхны кино 5 дугаар сарын 8-наас бүх кино театруудаар.